За сайн байцгаана уу? Манай Positive Mongolia-г сонгоо үздэг. За бүр тэр дундаа хүлэн үздэг залуучууд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ бидэнтэй үргэлж хамт байдагт маш их баярлалаа. За Positive Mongolia-гийн орон орон төлөөлөн суугаа за манай хүмүүс болон за тэгээд бид та бүхэндээ өшөө олон зүйлийг хийхээр өшөө олон зүйлийг та бүхэн зориулан хийхээр төлөвлөж байгаа. Тэгэхээр бол та цаг нь ирэхээр та бүхэн тэр болгоныг бол харах болноо. За тэгээд бид бол саяханаас бол Positive Mongolia-гийн орон орондох төлөөлөгчнөрөө бол танилцуулаад эхэлсэн байгаа. Тэдэнтэйгээ бас нэвтрүүлгүүд хийгээд эхэлсэн байгаа. За өмнө нь бол манай энэ орон орны төлөөлөгч нартай та бүхэн дэлхийгээр тархсан монголчууд мэдээлж байна гэсэн энэ шууд нэвтрүүлгээр уулздаг гэсэн бол одоо бол тус бүртээ нэг нэгээрээ одоо ярилцах тэр боломжийг бас бид нар олгож байгаа. За хамгийн эхний дугаарт бол манай Хятад улсад одоо төлөөлөн суугаа Хятад улсын төлөөлөгч маань эхний нэвтрүүлэгт орсон бол за тэрний араас манай Норвегт төлөөлөн суудаг манай Болормаа маань энэ удаагийн нэвтрүүлэгт ороход бэлэн болоод байна. Ингээд яг одоо Норвеги улсаас бидэнтэй холбогдож байгаа Болормаага нэвтрүүлэгт өрн оруулъя. За сайн байна уу Болормаа? Сайн байна уу. За энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээ юуны өмнө манай Positive Mongolia-г үздэг. За тэгээ бүх улсуудынхаа өмнөөс танд маш их баярлалаа гэдгээ хэлье. Учир нь юу вэ гэхээр бүхэл бүтэн Норвеги улсыг төлөөлж тэнчэнээс маш олон мэдээллийг та бас дэлхийгээр тархсан монголчууд нэвтрүүлгээр бол бидэнд өгсөн. Тэгэхээр танд бол олон олон үздэг. За Норвегийг сонгоо үзэж тэнчэнээс маш их зүйлийг одоо тоочглан харж байдаг тэр улсуудынхаа өмнөөс баярлалаа гэдгээ хэлэн өнөөдрийнхээ ярилцлагыг бас эхлүүлье гэж бодож байна. За баярлалаа. За тэгэд эхлээд өөрийгөө нэг сайхан дэлгэрэнгүй танилцуулахгүй юу? Тэгэд одоо бид нар бас Монгол улсууд чинь бас нэг онцлогтой би нэгэ танилцуулдаг шүү дээ. Тэр аймгийн харьяат энэний одоо юу угшилтаа гээл тий. Тэгэхээр яг тэнчэнээс эхлээд гоё танилцуулахгүй юу? За энэ ер нь бол ажил мэргэжлийн тухай гэх юм бол би зураач мэргэжлтэй. Тэгээд Улаанбаатар хотод төрж өссөн. Харин аав ээж маань бол Говьтой Дундговын хүмүүс байгаа. Яг хоёр талаас тэгээд Норвег улсад 2009 онд ирсэн. Тэгээд хөлийн сураал дамжиж явсараад өчнөө сургуулаар явсараад энэ жил магистрат дуусгасан. За тэгээд зураач судлаач гэдэг хэлдгэн яг одоо би яг нэг орчуулагч биш шалхлаар өөрийнхөө орол тэгэж орчуулад байгаа юм даа. Юу хэлээ бол магистрт болохоор яг судлаачийн ажил хийдэг ямар сэдвэр явах вэ гэж тэгээд цаашдаа бас энэ чиглэлээр судалгаануудыг хийхэд яг урлагийн чиглэлээр судалгаа хийх зорилготой байгаа. За тэгэхээр урлагийн чиглэлээр гэхээр яг энэ судалгааны ажил маань бол яг одоо таны мэрэгжилттэй холбоотой энэ зураачийн мэрэгжил дээр яг фокус яг судалгаагаа явуулж байна уу? Тийм, ерөнхийдөө бол яг л урлаг л та. Тэгэхээр одоо юу гэдэг академид урлагийн академид болохоор зураач хүн яг зураачаараа судалгаа хийнэ гэсэн юм баггүй. Ерөнхийдөө яг урлаг урлагийн чек хандлага одоо илэрхийлэл гэж үздэг шүү дээ. Тэр дээр яаж одоо ажиллах уу гэдэг. Тэгэхээр ерөнхийдөө бүгдийн үзнэ одоо манай ангид жишээлбэл театрынхан байсан. Хөгжимчд байсан. Тэгэл ер бүгд нийлээд орчдөг учраас ерөнхийдөө нийтд нь ингээд бүгдийн үзнэ. Айвал өөрийн сэдв дээрээ тулгуурлаад мэдээж наривчлсан судалгаануудыг ял хийлтэй. За тэгэхээр үзэж байгаа үзэгчтэй бас та бүхэнд бас илүү бас товч тодорхой болох үүднээс за өнөөдөр Болормаатайгаа би бол Норвеги улсын талаар бол бас хит хитэн сэдвүүдийг хөндөж ярихаар бид хоёр бэлдсэн байна. За энэ дотор юу орох вэ гэхээр Норвегид монголчууд маань хэрхэн яаж амьдрах бололцоо хэрэг байгаа. За дээрэс нь Норвегид яаж сурж болох уу? Норвегид аялал юу үзэх үү? За тэгээд нэмэлт бас ингээд энэ сэдвүүдийн хүрээнд бас ярина. Тэгээд Норвеги руу энэ гурван сэдвийн хүрээнд одоо та бүхэн сонирхож явах юм бол бас одоо яг тэр тухайн сэдвийн дагуу бас асуултаа асууж болноо. Тэгээд бас давхар сайхан ярилцаад явъя гэж хэлмээр байна. За тэгэхээр юунаас эхлэх вэ гэхээр за одоогийн байдлаар Норвегт яг албан бустайгаар яг хичнээн монголчууд маань за тэгээд яг юу төлөх вэ яг юу хийж амьдарч байна вэ? За тэгээд монголчууд маань ер нь очиход юу хэр бололцоотой байна? Амьдралын нөхцөл бололцоо ер нь хэр вэ? Тэнчэнээс хоёлаа яг эхний сэдвээ болгож яриад өгөх үү? За тийм. За ерөнхийдөө
Төв бол нийт тоогоор бол 200 гарын гэж ярьдаг. Энэ бол албан бус таагаар тийм яхаар. Тэгэхээр манайд энэ элчин ч юм уу, консул бол байгаа. Гэхдээ яг элчин бол байхгүй. Гэхдээ консул маань ингээд зөвхөн бичиг баримтны асуудал үүсэлдэг болохоор нөгөө хараар байгаа хүмүүсийн тоог бас гаргаж бүрэн гаргааг байгаа. Гэхдээ бас 200 гарын монголчууд аа албан ёсоо байдаг хүмүүсийн тухай гэх юм бол ажил хийдэг, сурдаг ирээд олон жил болоод олон жилийн өмнө бас нөгөө цагаач болгодог байсан. Тэгээд тэр цагаачийн дагуу бичиг баримттай болоод амьдэрсэн хүмүүс ч байж байгаа. Ихэнх тохиолдолд бол яг сурж байгаа, тэгээд сургуулаа төгсөөд ажил хийгээд энэ амьдрах эрхээ авсан хүмүүс бол байгаа. За энэ нь бол амьдрахад ер нь хэр бололцооны ер нь газар вэ? Тийм, амьдралын өртгийн хувьд бол маш өндөр өртгтэй. Одоо хөдлөл мөнгө гэж ярьдаг швэ Монголд яг тэр л одоо энэ Норвегт үйлчилж байна. Машин унаад явсан ч мөнгө, тий бүх зүйл дээр яг үнэ нөгөө зохион байгуулалтынхаа тухай гэх юм бол хүн болгонд ингээл нөгөө монголчууд ярьж норвегчууд гэхэд баян улс орн гэл тий хүн ногдох тоо мөнгөн дүн тийм гэлээд. Гэхдээ тийм биш. Ерөнхийдөө бол хүн ажил хийгээд явхад бол маш өндөр цалин хүлээж авна. Тэр өндөр татвар бас тэндээсээ төлнө. Тэгээ өндөр үнээр одоо хоол хүнсээ авч хэрэглэн. Гэхдээ яг энэнийхээ цаана ерөөс баталгаа гэж нэг юм гоё сэтгэлийн юм тайвшрыг одоо ард иргэдтэй өгдөг юм байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол амьдарч байгаа хүмүүсийн хувьд бол их таатай орчин гэх юм уу та. Нэг өндөр төлбөр төлж байгаа ч гэсэн тайван байдлыг хүлээж авдаг. Уус сар байгаа. За. Санаа зовх зүйл байхгүй, энэ ч үнэгүй шүү дээ. Тэгэхээр ер нь бол амьдрах орчин бол маш сайхнаар бол бүрэлдсэн гэж бол ойлголоо. Дээрэс нь за нөгөө нийгмийн халамж, за тэр татварын буцаан одоо тийм хүмүүстэй өгж байгаа энэ байдал нь бол Европын холбооны орон дотор бол бас нэлээд дээгүүр тавигдсан юм билэ тий. Тэгэхээр энэ нийгмийн халамж нь за мэдээж Норвег улсад доо бол 100% очиж байгаа. Тэгэхээр гадны одоо тэр дундаа манай Монгол ийм орны хүнд одоо тэр болцоо нь ер нь хэр байна вэ? Хэр очдөг вэ бодтойгоор? Бодтойгоор гэх юм бол яг наад захын жишээ гэж ярих юм бол миний хувьд би хэдийгээр Монгол улсаас ирсэн ч гэсэн Монгол улс иргэн ч гэсэн Норвег улсад одоо үн төлбөргүй сургууль сурж байгаа. Сургуулийн битэл дуун сургууль бүх одоо энэ юмнууд чинь төлбөргүй байгаа. Энэ нь ерөөсөө татварын мөнгөөр бүрдэж байгаа асуудал шүү дээ. Тэгээд хэрэв би өвдлөө гэхэд бол эмнэлэгт очиод үзүүлэхэд аялж байгаа хүнд бол тэр үйлчлүүлдэг. Гэхдээ энэ чинь ингээ удаа хугацаар амьдэрдэг хүмүүст бол би татвар төлдөг байх учраас эмнэлэгт очиод үзүүлэхэд би багахан хэмжээний мөнгө төлнө. Гэхдээ ер нь бусад үйлчлэгээ нь бол цаанаасаа үнгүй одоо нэг татварынхаа мөнгөөр зохицуулагдж явж байгаа. Ганц энд эрүүл мэндийн систем дээр одоо нөгөө халамж нийгмийн халамжийн югаар ордоггүй зүйл бол одоо шүдний имлэг байна хамгийн үнэтэй. Эсвэл бол ерөнхийдөө бол үйлчлэгээ бол гинтл одоо нэг шүдний өвдчихгүй бол ерөнхийдөө бол гайгүй. За тэгэхээр бас нэг зүйлийг сонирхч байна л да. За ажил хийх за монголчууд маань одоо тэнд за сургуулийн талаар хоёул энэ дараа ярина. Тэгэхээр ер нь ажил хийхээр очих ч юм уу. За тэгэхээр ер нь бол ажил олгогч нар ер нь монголчуудад ер нь хэрхэн хандаж байна? Монголчуудын маань нэр хүн тэнд ер нь хэр байна вэ? Ер нь бол сайн сайн. Яг нөгөө хэлний шаардлага бол их өндөр л дөө. Одоо юу гэдгийг англи ч юм уу, Америк ч юм уу очвол англи хэлтэй бол ингээд ажилд орчихно айгүй амархан тий. Гэтэл энэ ч Норвег хэлээ бол илүү төлхүүд одоо шаарддаг. Одоо ажил ингээд өгчийн анкета дээр хүртэл ингээд Норвег хэлний шалгалтын тийм нөгөө тест өгдөг. Тэрийг бүгэснэ үү, тэрэнд тэнцэнэ үү гэж заавал нэг нөгөө шаардлага дээр нь байж байгаа. Хэрэ заавал англи, заавал Норвег хэл шаарддаггүй англи хэлтэй байгаад ажилд орох юм бол одоо тийм ажлууд бас байна л да. Заавал шаарддаггүй одоо далаа дээр ажиллах, тий газрын тосны газар ажиллах, эсвэл эрүүл мэндийн хувийн эмчилгээд тэгэл цэцэрлэгүүд, сургуулиуд тий гадаадынхан зориулсан тийм
англи хэлээр үйл ажиллагаа явуулдаг газрууд нь бол тийм шаардлага байхгүй. Яг ийм газраа олоод ороод ингээд ажилтаа болчих юм бол үнэхээр дуртай монголчууд бол ажлыг сайн хийдэг штэ. Яг эхэндээ бол мэдээж нөгөө нэг танихгүй ер монголчуудыг бол сайн мэдхгүй. Яг монгол улсын талаар мэдээлэл айгу цөөхөн. Морин дээрэл ингээд тавьчихдаг тийм тал нутгийн хүмүүс гэж боддог тиймээ. Ямар сайн та. Ханас ирсэн гэж Монголоос гэж ярангуч аа чи морь ундгуу гэж асуудаг техний асуулт нь гэхдээ тийм ойлголттой ингээд айгүй нэг юм гайхсан асуултаар ингээд тий за болгоомжтойгоор за чи ингээд ажиллаад үзэхүү гэж тэгдэг тий яа тий ажиллаад үзээгээл тэгэл ингээд ажил хийгээд явж явах явцад болыг үнэлгээнь бол шууд өсдөг айгүй хурдан юмэг сурдаг хийж байгаа ажлаа ингээд нэгт нямбай хийдэг тий үнэмчээр хийдэг энэ болох нь оо сайн үнэлгээ авдаг юм уу? Дуртай ерөнхийдөө бол монголчууд. Ер нь бол норвегчуудад бол монгол улс бол ер нь бол шин юм байна шүү дээ, тийм монгол хүн ер нь бол монголчууд бол шин хүмүүс юм байна, тийм. Тийм, шинээс гадна их холын их алсын их өвөрмөц одоо юу гэдэг юм бүр нэг юм одоо нэвтрүүлэх янз бүрийн нэвтрүүлгээр монголчуудын тухай гарч ирсэн л та жишээлбэл Монгол залуутаас уусан Норвег эмэгтэй тухайн нэвтрүүлгийг эмчээ бүхэл бүтэн нэвтрүүлэг документаар гарсан. Хөдөө явж байгаад аялж байгаа нөхртөө танилцаа суугаад хөдөө эмчээ байсан бүх юмаа зараад Монгол руу нүүгээд амьдарсан гээл. Оо ямар сонирхолтой. Тий. Тэгжээснэ эмчээ байдаг нэг гэр бүлийг одоо нэг их аялал гэдэг нэвтрүүлэг гараад тэнд ингээд хөдөө тэр оо гэр бүлээр нь одоо яг нэг гой сидэн ч юм уу юм гой газарлуу явж амраахгүйгээр шууд бүх зардлыг нөгөө Монгол руу явуулаад хөдөө нөгөө хөдөөний амьдралд мал зал дээр өсвөл ямар байдгийг үзүүлэл тээ. Хөдөөчлийн ийм нэвтрүүлгүүдээр ерөнхийдөө ойлголт авсан болохоор ерөөсөө тэр нь л ерөөс амьдрал нь юм байнгээ утцсан нөгөө хот нотын ерөөс төсөөлж чадахгүй. Тэгвэл ёстой сони юм байна. Ёстой сони юм байна тий. За За тэгэхэд бит хоёрын ярианаас бол та бүхэн бол за Норвег жүр нь бол монголчуудыг ямархуу байдалтай за эхний хэлжинд өгтөж авахгүй за тэгэхэд ажил олгогчноор за тэгэхэд манай монголчууд хэрхэн яаж ажилладаг талаар бас нэг жоохон багахан хэмжээний мэдээллийг авсан байх. За дараагийн та бит хоёрын ярих сэдв бол сургуулийн талаар байгаа. За тэр дундаа бол та бол дөнгөж сая сургуулаа төгссөн учраас энэ дэлхийн мэдээллийг бол 100% бат найдвартай бол одоо өгнө гэдэгт бол итгэлтэй байна. Тэгэхээр за одоо жишээ нь Монголд байгаа одоо хинт ч гэдэг тийм нэг залуу нэг бүсгүй одоо Норвегт очиж сурья гэвэл тэр бололцоо ер нь бол хэр их байдгийг яг ямар цэгээс яаж эхлэх ёстой вэ? Энэ талаар нэг мэдээлэл өгөхгүй юу? Аха. А ерөнхийдөө бол гадаад оюутныг авах тийм нэг бодлогоор бол одоо тэтэс тэтэн оюутан гадаад гадны оюутан авах гэсэн юм юу нэг системд байгаа. За энэнийхээ хүрээнд бол мэдээж Азаас тэтгийг авна гэдэг бүх болгоно нэг улс болгоно. Тэтгэл суваахыг л хичээд юм байна л те. За. Тэгэхээр ерөнхийдөө бол бичиг баримтнал бүрдчихвэл ерөөсөө тэргүй нэг А чи Монголоос очиж би чамаг авахгүй ч гэдэг юм уу тийм ерөөсөө байхгүй. Аль болохыг авахыг хичээ. А энэ дээр нэг л зүйлийг анхаарах бол нэг бүх хичээлүүд нориг хэлний шаардлага тавигддаг. Бакалаврт орох нь бол айгүй хүндрэлтэй яг энэ тал дээр ярих юм бол тийм болохоор 10 жилээ төгсөж байгаа ч юм уу эсвэл шинээр мэрэгжил сонгож байгаа хүмүүсд бол бакалаврын зэрэгт ороход бол айгүй хэцүү. Заавал Норвегид шаардна. Тийм болохоор болж өгөөл яг боломжийн тухай цамал Норвег хэлний хувийн өндөр төлбөртэй ч гэсэн юм курсуд байдаг нэг жилийн тэрэнд яваад шалгалтаа өгөх төсөж юм бол бакалаврт орж болно. А тус магистрт бол англи хэлээр сургалтууд байдаг учраас асуудалгүй орно. А магистрт яг явуулах юм бол магистрийн хугацаанууд нь гэвэл 4 сарын 1, 2 сарын 1 гэж ингэ хоёр хугацаа байгаа. Энэ хугацаанд амжаад материалаа яг бүрэн бүрдүүлээд ингэж явуулчих юм бол магистрт орох бололцоо бол маш өндөр. Жишээлбэл сая манай Берген хотод нэг гэр бүл ирлээ энэ жил. За маш их баяртайгаа надаас ингэ зөвлөгөө аваад асууж исэн. Тэгээд би жоохон зөндөөл хүмүүстэй ч асуудаг те бүгдээрээ яг ингэ л нэг танцуу шамтаан ингэ л хичээгээл зүтгээл ирдэггүй болохоор би за тэгээд бас асууж байгаа л ирэхгүй л ахтай л гэж айгүй жоо сэтгэлээр унцсан шүү дээ. Энэ хугацаанд ч зөндөөл хүмүүс асууж исэн. Аха. Сүүлийн харин
явсараан байгаа л ирсэн үү? Байна гэдгийгсэн чи би бүр яг үгүй гэсэн. Тэгээд магистрт ороод гэр бүлэрээ нөхөр гурван хүүхдийн хамт ирсэн юм гэсэн. Тэгээд би бүр үнээр баярлсан. Ашгүй нэг гэсэнтэй Монгол хүн хичнээн холч гэсэн, хичнээн юм төвхтэй замаад байлаа гэсэн туулаад ирээд тэгээ үнгүү боловсрлыг аваад энэ сурах нөхцөл бол айгүй гоё. Намын сан, оюутны байр, одоо тэдний хичээлэл нөгөө холоос ирсэн болохоор оюутны байранд орох эрхийн нөхцөл санаас нь. Өө за за. Энгийн байр түрээслэснээс хамаагүй хямдхан төлбөртэй. Интернет юу нэг тэгээд их зүгээрлтэй. Ерөнхийдөө бол сургуулийн нөхцөл багш нарын харилцаа, анги танхим одоо бүх талаас нь бол маш гоё. За ер нь ямар мэрэгчлэлээр за та бол одоо урлагийн чиглэлээр тэр дундаа зураачийн чиглэлээр бол сая төгслөө шүү дээ тий. Тэгэд ингээд ажиглаад ингээд байхад ер нь бол ямар чиглэлээр тэр дундаа Азийн усуд ингээд сурал ер нь илүү одоо боломжтой ч юм шиг за эргээд Норвег дэч тэр эсвэл эргээд одоо юун дэч Монгол руугаа буцаад орн руугаа очиод ажиллаач гэхэд аль мэрэгчлэл нь илүү одоо нэг тэнд хүний нэг юм ажиглалт байдаг шүү дээ. Тэрнээсээ нэг жоохон хуваалцаач. Аха. Ерөнхийдөө бол нэг хуульч юм уу гэл нэг common гэж яддаг шүү дээ. Бүр нийтлэг болцсон юм уу юм бол нэлийн өрсөлдөөнтэй. За. Тэгээд багшийн ангид бол хүүхд авах айгуу сонирхолтой байдаг. Ялангуяа цэцэрлэгийн багш одоо энд нөгөө тусгай сургууль гэж байхгүй сургууль бүр тусгай бүлэг гэж байдаг байхгүй юу? Одоо нэг тусгай шаардлагатай хүүхдүүд явах шаардлагатай. Тэгээ тэрэндээ бол нэг багш нар айгүй хомс байдаг. Одоо зөвхөн сэтгцэн биш одоо ингээл хөл гар тэгэл им тариа гэл олон нөхцөл байдлыг сурах шаардлагатай байдаг. Тэгээ тийм багш нар цэцэрлэгийн сургуулийн тэгээд мэдээж тооны багшийн анги бол хүн авах одоо сонирхол маш их. Яг хэд бол яг тэр чиглэлээр явах хүмүүс аягүй цөөхөн байдаг. Аа тэгээд инженерүүд бол олон төрлөөр угаасаа хаанч хэрэгтэй байдаг учраас инженерийн ангийг сонгол бас шаарлаг өндөртэй гэхдээ маш боломжийн санагдтыг дараа нь хаанч очиод ажил хийхтэй. Аа тэгээд мэдээж нөгөө далайн эргэн орон болохоор далайн судлал, далайн одоо нөгөө загасны эрүүл мэндтэй одоо энэ тал дээр бол судлаачдыг одоо сурах хүмүүсийг авах одоо хүсэл их байд юм шиг үлээ. Яг гэдэг дандаа нөгөө нэг эн чинь 2 сар 4 сард ингээд 2 удаа элсэлтэ авчиж байгаа шүү дээ. Тэгснийхаа дараа 8 сарны нэгэн гэхэд ерөнхийдөө одоо үлдсэн ангиудыг одоо хүүхдүүд орч чадаагүй эсвэл аппликейшн дутуу өгсөн ч юм уу эсвэл анги нь бүртээгүй ч юм уу ингээд ерөнхийдөө л ингээд үлдсэн ангиудаа ингээд чагсаагаад бичдэг байхгүй. Тэнд нь дахиад аппликейшн өгөх боломжтой ер нь бол. Аха. За тэр нь бол 8 сарын нэгэн. Эндээс ерөнхийдөө ажиглах дандаа л шашин судлал тэгээ судлаачийн одоо тэр нөгөө далай нефть одоо дахин сэргээх хэрчим хүчтэй дандаа нэг юм одоо онцгой содон одоо хүн болохны нэг юм сонирхоод байдаггүй юм анги марин биолог тэгэл хим математикийн багшийг бол маш их эрх хүсэмжтэй гэвч ийм ангиуд үлдсэн байдаг тэгэл ороо компанида хүмүүс аппликейшн өгөөгүй байндаа гэж харж байсан. Ер нь бол яг энэ таны хэлсэн мэрэгчлүүдээс Монголоос одоо яг сурахаар хүсээд аппликейшн бөглөөд яхад бол ер нь бол асуудалгүй юм байна те тэгж ойлгож болох уу? Болно болно. Сая Бергэнд ирдэг оюутан болохоор юу яасан? Хүмүүнлэгээр сурч ирсэн байсан. Өөний хөгжил хүмүүнлэгийн үйл ажиллагаа энэ талаар судалгаа. Энтэй ерөнхийдөө бол орчин нөхцөл нь бол өндөрлөлтөө эднийх чинь бас FN нөгөө олон улсын байгууллагуудад байнга оролцдог. Тэнд одоо сайн дурынхныгаа байнга илгээж яадаг. Тэгэхээр энэ харилцаа холбоо яг юу тал дээр бол тэр ангиудийн тал дээр бол боломж их юм шиг үлээ. Анх удаагаар барай тэгж байгаа. Дүнс эдийн засгаар бол энд зөндөө хүмүүс сураад төгсөөд ажиллаа хийж байгаа хүмүүс байгаа Монгол хүмүүс. За дараагийн бас нэг сонирхож байгаа юм юу вэ гэхээр за түрүүн бол та жишээ аваад нөгөө Монголоос ирсэн гэр бүлийг яриад байж шүү дээ тэгэхээр гэр бүлэрээ
тэр усууд сурахаар ирж гэн үү? Аль эсвэл нэг хүн сураад гэр бүлтэйгээ ирж гэн үү? Тэр гэр бүлэрээ сурахаар хүрээд ирсэн тохиолдолд бас яг ямар нөхцөл байдал тэр хүнийг Норвегт хүлээж байна вэ? Хүлээж авдаг вэ? Ахаа. Гэтэ ерөнхийдөө угаасаа Норвегийн соёл нэг өөртэй ерөнхийдөө нэг Европч гэсэн нэг юм хүүтэн хүндийн юм шиг тий. Гэтэ одоо эднийл өөртөөх соёл одоо манай монголчууд чинь айл болгон хаалга эрсэн зочиндоо гээчэн донгорхоо байдагтай адилхан эдний соёлынх нь өөрх нь онцлог нь тийм одоо миний хувийн орн цаа чиний хувийн орн цаа тийм ингээд чав хүндийн юм шиг. Гэтэ тийм болохоор эрсэн хүмүүс жоохон сандраал гэдэг нэг юм. Бид одоо ер нь юу хийчихвээ тий хаана ирчихвээ гэдэг. Түр ирсэн хүмүүс харин жоохон тий сандарсан. Гэтэ ерөнхийдөө бол аянда дас чинь энэ нь бол нэг тийм амар хэцүү хүнд асуудал шинчэн гүн болгон л өөрсдөө гисэн нөгөө ажил амьдрал энэ юм даавар тий оролт гэж явч. Түүнээс яг ажил олж хийхэд бол нөгөө нэг л одоо гэр бүлийн гишүүдээс нэг нь л оюутан болцсон байхад л бүгдээрээ ирж байгаа. А болох юм байна тийм үү? Тий. Тэгээ ирсэн хойноо нөгөө хүмүүс чинь нөгөө ажил болохгүй болохоор л тулгамдаа л байдаг л та. Тий. Тэрнээ тэгээ жоохон хугацаа олох хэрэгтэй өөрөө бас хил соёлын суралцаж мэдэрч эхлэх хэрэгтэй. Тэсний дараа бол ажил бол олтно л да. Аа тэгээ хүүхдүүдтэйгээ ирэхэд бол цэцэрлэгт дээр орчих юм биш үү? Сургууль цэцэрлэгт ингээ хуваарлагт чинь тэр нь ерөөсөө асуул байхгүй. Аха. Тэгээд мэдээж аппликейшн бүгэлэн л дөө интернетээр бүгэлжтэй тэр нь бас ерөөсөө асуул байхгүй. Тэгэхээр орчин нөхцөл ийм байгаа юм чинь хэрэг нэг нь одоо гэр бүлийн гишүүдээс нэг нь сургуульд магистр сурах гал ирэх юм уу эсвэл доктор сурах гал ирэх юм бол гэр бүлээ бүгдийг авчрах боломжтой харин бакалаврт ирсэн бол тийм боломж байдгүй. Аа. Тэрийг бас онцлох хэрэгтэй. Аа. Төрөө нэрсэн бас хиймээр төгссөн доктор сурч байсан доктор Нэгмар Зурн гэд байгаа. Аа. Одоо хойд Норвег Тромсод ажиллаж амьдарч байгаа. Сиднейхэн гэр бүлээрээ дараа нь эхнэр нь магистра төгсөөд одоо Тромсогийн сургуульд багшлж байгаа. Эхнэр нь хиймээрээ тэгээд ийм гэр бүлээ юм. Тэгэл ерөнхийдөө бол нэг ийм нэг системд нь ороод ерөнхийдөө ойлгоод ирчих юм бол айгүй амархан. Тийм хүндрэлтэй амар хэцүү биш. Тэгтээ анх ирж байгаа хүнд бол айгүй сүрдмээр нэг жоохон хөвтөн хүндий одоо нэг л ийм бүх юм нөгөө интернетээр явагддаг болохоор нэг хүнтэй харьцахгүй болохоор айгүй хэцүү. Би за ганцаархна энд ингээд нэг уул юм ухартай юм шиг тийм сэтгэл. Тэгээ ер нь бол дасаад ирэхээр их гоё. Тайван. Ер нь бол боломж юм. Боломж юм. За тэгэд за тэрийг бол манай үзэгчд ойлгож авсан баха. За дараагийн нэг асуулт юу вэ гэхэлэр за Монголдох одоо тэр дундаа магистраар одоо сурах гэж байгаа усуд нөгөө нэг хичээлүүдээ одоо нөгөө дүүцүүлдэг шүү дээ. За ингээд одоо жишээ нь би урлагийн чиглэлээр Монгол дахиад одоо бакалавра урлагийн чиглэлээр одоо юу яц магистр тэрийг дээшлүүлэх гэж байгаа бол одоо ижилхэн хичээлүүдээ сонсох эсвэл өөр сургуульд бас магистр энэ чиглэлээр хамгаалчаад дахиад тэр чиглэлээр өшөө дээшлүүл магистрээр хамгаалах гэж байгаа бол нөгөө хугацаа хэмнэх зорилгоор адилхан хичээлүүдээ дүүцүүлэх юм уу? Сургууль дотор нь одоо тийм бололцоо юу байдгүй эсвэл өмнө сонсон хичээлээ заавал сонсох ёстой юу? А ер нь бол Монголын боловсролын системийг бол яг эмчээ бол үнэлэх үнэлэмж нэг доогор л яг нарийн ярих юм бол жишээлбэл эмч мэрэгчлэлтэй хүнийг эмчийн мэрэгчлэлийг нүхлэн зөвшөөрөхгүй одоо эмчний олон жил ажилласан байсан ч нүхлэн зөвшөөрөхгүй. Оо за. Яг сурах систем одоо онцлогчдын байдаг гэж магадгүй. Тэгээ миний хувьд гэвэл би зураач мэрэгчлэлтэй бакалавртай байсан Монгол. А 5 жил сурсан сургуулийг маань энд чинь нөгөө нокаут гэдэг сургуулиудыг ээ кредит цагийн хід байна уу тийм энэхийн системд нь таарахуу гэдэг баталгаажуулдаг юм газар байдгийг тийм ингээ материал авгна. Тэгээд үүсгэхэд 5 жил сурсан сургуулийг маань 3 жилийн сургуультай энэхийн их сургуулийн сургуультай дүүцгөөц гэж үнэлгээ өгсөн. Тэгээд миний кредитийг яг 180 гэж өгсөн л дөө. Өндрөөр одоо бусад сургуулийн бодлоо хамаагүй өндөр өгсөн. Яг тэр үтсэн цагууд их байсан, хичээлүүд их байсан. Аа тэгээд би энэ чи дараа нь систем нь нэгэнт өөр юм чинь бакалавраар би дахиад одоо зургийн сургуульд орё гэсэн чинь чи бакалавртай юм чинь тэг дахиад чи хичнээн өөр хичээл үздэг байсан ч гэсэн дахиад ингэ сурах шаардлагагүй гэд ингээд бакалаврд олоо гэхдээ магистрт авахтаа ингээд яг угаасаа төвшин өөр болохоор яг нэг
бакалавр үзсэн хичээл магистр үзнэ гэж байхгүй. Аа. Тэгээд харин магистртай хүн жишээлбэл өөр мэрэгжил сонгоод өөр чиглэлээр явъя гэх юм бол харин нөгөө магистртай өчнөө олон жил ингээд сурцсан кредитүүд авцсан учраас одоо нөгөө шинээр үзэх гэж бакалаврт нүцэх одоо зарим хичээлээс нь хөнгөлж өгдөг. Оо. Заавал цаалгүй хичээл жишээлбэл энд их сургуульд орохоор заавал X-Fill гэдэг хичээл үзтгэлтэй. Тэр нь X-Fill философи гэж үздэг. Сурах арга байрал заадаг ийм хичээл байгаа нэг жил ихний жил нь. А тэр тэр сурах арга байрлын хичээл философи хичээлүүдийн хасаад өгчдөг. Тэгэхээр нөгөө нэг бүтэн нэг жилийг нь зүгээр л гэлс яачих юм гэсэн үг баггүй. Үнд өөдөө монголоор өсөрчих юм гэсэн үг. Тийм байна. Аа. За тэгэхээр бас хүмүүс бас энэ дэлхийн ямыг биднээс бас аягүй их асуугаад байдаг. Наа ч очоод сурвал те. Би Монголд ингэсэн юм аа. Би тэр оронд яг энэ мэрэгчлэр ингэсэн юм аа. Даан ч дахиад очоод сурвал ингээд нэг цаг хугацаа хэмнэх тийм болцоо байдгүй өдр гэж. Тэгээ би яг тэр улсуудад зориулж энэ асуултыг асуулаа. За тэгээд бас нэг хүмүүс маш их асуудаг зүйл маань бол за мэдээж бол төлбөр мөнгө бол Норвегид байхгүй. Энэ бол маш том давуу тал. А дээрэс нь бас нэг зүйлийг сонирхож хүмүүс асуудаг нь юу вэ гэхлээр хэрвээ онд сураад мундаг сураад байвал тэтгэлэг олгодгоо. За тийм болцоонууд юу нэр байдаг вэ? Стипенд гэл одоо өмнө ярьдаг үсэн шүү дээ. Тэр байгаа юу гэж. Аха. Докторийн зэрэг юм уу? Тэр одоо төрүн стипендэд гэж ярьж байгаа. Тэр нөгөө урнаагч одоо Трамсад доктор Мегмар Сурангийн ихнэр доктор болж байгаа урнаа гэж өөр их жагсаал та. Тэр хүний тухайд бол яг стипендэд явж байгаа. За. Аа орчин нөхцөлийн хувьд гэх юм бол тэр хүн магистр энэ төгссөн. Аа тэгээд залгуулаа докторт сурч байгаа. За залгуулаа докторт сурч байгаа. Гэтэ доктор сурахтаа энд хоёр янз байгаа мэл та. Нэг нь зүгээр доктор. Өөрөөр хэлбэл докторийн ангид мөнгө төлөөд тэр нь одоо нэг семестрийн нэг цөөхөн мөнгөтэй одоо их хэмжээний сургууль их сургуулийн тийм мөнгө л шүү. Аа. Тэрийг төлөөд ингээд сураад өөрийнхөө зардлаа сурсан гэсэн үг. Аа стипендиат гэдэг нь болохоор яалтчгүй тухайн сургуульд одоо багшийн одоо профессорын зэрэгтэл гэсэн багшлаад цалин аваад тэг өөрийнхөө судалгааны ажлыг хийгээд явдаг ийм нөхцөлийг ярьж байгаа. Аа. Тэгэхээр стипендиат нь одоо тийм л стипендиант байна. Тийм докторийн одоо судалгааны одоо ангиуд тийм боломжууд бол байдаг. А магистрт бол баг бол би бол худлаа. Тийм ерөөсө би сонсоогүй. Харин хөгжим дээр л ганц хоёр байд юм байлээ шүү. Яалтчгүй нөгөө авиасын юу стипендиат энэ төр гэдэг. Бас мэрэгжил мэрэгчлэрээ онцлог байна. Мэрэгчлэрээ онцлогоороо тийм байна. А яг энэ ч одоо бүр багасаа ирээд өссөн хүмүүсд бол нэг өөр боломж байна. Тэр нь юу гэхээр энд яг 3 жил одоо их сургууль дарааллаад нөгөө сурцсан. Тэгээ 4-р жилээсээ дахиад үргэлжлүүлээ сурах гэж байвал нөгөө засгийн газрын зээл гэж болгохтой оюутны зээл. Аа за. Тэр зээлэнд хамрагдах юм бол хамрагдах боломж олдно. Аа тэгээд тэр зээлэнд хамрагдчихаар автоматар хэрэг дүнгууд нь одоо сайн түүнээс дээш байх юм бол 70%, 60% стипендиат буюу нөгөө нэг тэтгэлэг болоод одоо буцааж төлөхдөггүй болж байгаа гэсэн. А үлдсэн одоо 40%, 30% нь ялцчихгүй эргэж төлөвдөх одоо зээлийн юу бол явчихна гэсэн. Бас тийм үү, тийм. За дараагийн бас нэг хүмүүсийн сонирхож асуудаг юм нь юу вэ гэхээр за наач очоод сурахад цагийн ажил ч юм уу, за тийм ажил хийж болох уу? Тийм ажил юу нэ олдсон хэр байдаг вэ? Оюутнууд юу нэ ажиллах болцоо хэр байдаг вэ гэсэн асуулт бас аягүй их асуудаг. Харин тийм. А ерөнхийдөө бол оюутнуудад 20 цагийн 7 хоногт 20 цаг ажиллахыг цаанаас тийм зөвшөөрөл өгдөг анх виз хүсгээд. Аа за. Тийм, тэгээд тэрийг бол мэдээж сургууль болгон л шийдэх багтай. Ягаад гэхээр би өгн цаанаас ингээд автоматар өгн өгөх ёстой гэж боддог гэсэн хэрэг. Тийм их нь байгаа учраас. Аа тэгтэл сая бас яг Берген биш Ослогийн ойролцоо ирсэн нэг оюутан бас гэр бүлээр ирсэн. Аа их нэрэн сурах гэ тэгээд хоёр хүүхдийн ам нөхрийн амд ирсэн. Тэгээд нөхөрт нь ажил хийх хэрэг өгсөн боловч яг сурж байгаа өөр тэр тухайн оюутанд ажиллах эрхийг олгоагүй гэсэн. Оо бас ялгаатай юм шүү дээ. Тийм бас ялгадаг юм байдгийн байна. Тэгээд сайн мэдчихвэл. Гэхдээ энэ ерөнхийдөө бас нөгөө энэ ирсэн оюутнууд
ажил хийгээд хичээлээ хойшлуулаад авах юм тохиолдолд их гарсан юм байлээ. Тэрнээс болсон байж магадгүй. Ялангуяа бид нэг бас нэг зүйлийг сайн ойлгох хэрэгтэй нэг гоо сурах боломж гэдээ ярихлаэр одоо баруун Европын энэ газрууд чинь нөгөө Европын зүүн Европын орнуудтай хайрхан болохоор тэднээ бас нэг үнгүй болохын сурхаад ирчдэг тийм. Тэгээд Шведээс их оюутнууд байдаг, Испаниас их оюутнууд байдаг. Ерөнхийдөө бол бусад улс орны Италиас аявах хүмүүс ирж сурах хүсэлтэй маш их одоо аппликейшн өгдөг болохоор нэг мессен дээр алан болно гэдэг шүү дээ. Тийм л болж байгаа байхгүй тийм. Ер нь бол тийм тэгээд тэр дундаас ялгарч гарна гэдэг ч одоо тэгээд ирж байгаа хүмүүс бол үнэхээр сайн байна гэж би хэлж байна. Аа хоёрдугаар тэр хүмүүс нөгөө бүр нөгөө виз олгохдаг хүмүүсийг хашраагаад байна л да. Тэдний хувьд болохоор нөгөө виз шаардагдахгүй учраас ажил хийгээл ингээл сурж байгаа юм шиг чөлөө аваад ингээл яваад байдаг. Тэгэхээр нөгөө эн чин нөгөө нэг ясандаа ажил хийж байгаа татвар төлөгч нарын мөнгөөр ингээд сурж байгаа юм шиг болол ингээд яваад байгаа юм шиг тийм мест бүглөө тиймэрхүү юмуд аявах гарч байгаа учраас нэг жоох юм хатуу болж байгаа юм байл л те. Гэхдээ яг хөө тэр их хүний хувьд бол урт нэмчээ байгааг ажил хийж ясан болохоор бас тэгсэн гэж магадгүй энэчээс сурж агаад яваад эргэж ирж байгаа. Аа тийм байх. А бас нөхцлүүд бол өөр өөр болохоор бас өөрчлөгдөд байна л да те. Тийм. Тэгэхээр яг наад чи их зөв дүгнэлтэй шүү. Нэг хүн болохны нөхцөл, хүн болохны ирж байгаа байдал өөр өөр учраас тэгээ кейс болно өөр шүү. Тэгэхээр стерег тааруулж одоо юу эцсийн шийдвэр нь гарч ирээд дээ шүү дээ, тэ? Яг байна, яг байна. Түнш бусад одоо ирсэн оюутнууд тэр Берген дээрс оюутнууд бол ажиллах ирэх өгсөн байгаа. Надаа өгчээсэн. Тэгэл өөр оюутнууд ч ихсэн аваад ажилла хийж байгаа. Ер нь ажил болдог. Олдсон хувьд бол оюутнууд мэдээж сагийн ажлын жишээлбэл би зөөгч, асрагч тэ цэцэрлэгийн дуудлагын багш бүхэл төрлийн л ажил хийх. Яг ихэд цагийн ажил бол олдно. Энд ч нэг гоё юм нөгөө ажлын хувьд юм болвол хилтэй бол ерөөсөө хилтэй тэгээд би ямиг хурдан сурна л гээл тэгсэн байхад бол асуудал байхгүй. Энд нөгөө бюронууд байдаг. Цагийн ажилд бүртгэж авдаг. Тэгээд тэд нэр одоо хэрэгцээтэй газар нь дуудлагаар одоо чи өнөөдөр тэнд ажиллахгүй гээл ингээл наашин цааш нь явуулж яддаг зохицуултыг юм газар байгаа. Одоо тогтсон ажил биш гэхдээ яг хийсэн цагаараа үнэлэгдээд явцдаг. Тийм, яг үнэ. За, за тэгэхэд ерөнхийдөө ингээд Норвегийн сургуулийн талаар, ихтэй сургуулийн талаар ингээд өгнээд бодоход бол хамгийн том давуу тал нь бол манай үзэж байгаа монголчуудад хэлэхэд бол төлбөргүй юм байна. За, дээрэс нь бол гэр бүлээрээ очиж сурахад бол бас гэр бүлийнхэн хүн өрөө хүүхдүүд нь бас тэнд бас бололцооны хүүхдүүд нь бол сургууль цэцэрлэгтээ бол хамрагдаа явцдаг юм байна. Бас дагаа виз нь гараад ирдэг юм байна, тэ. За, тэгээд 7 хоногийн хүн хүнээс ирсэн нөхцлөөс хамаарч 20 цагийн ажиллах, тэ, нөхцөл бололцоог өгдөг юм байна. За, тэгээд бүр одоо дайша бүр ингээд ярих юм бол бас та стипендийг бас авч болох юм байна. Одоо ямар мэрэгчлэр сурж байгаагаар хамаарч гэж ойлгож байна. Зөв үү? Зөв. За. За, тэгээд үнэхээр одоо Монголоос өшөө өөрийнхөө сурсан мэрэгчлээ дээшлүүлэхээр одоо Норвегт сурья гэх юм бол та бүхэн манай бас Болормаатаас холбогдоод өшөө илүү их мэдээллийг авч болно. А өнөөдөр бол яг энэ сэдвийн дагуу бид нар бол ингээд товчхон товчхон анхан шатны мэдэгтгүүнүүдийг бол өгөөд өгөөд явж гин. А та бүхэн бас илүү бүр наривчилж, за инженер, за эмчээр, за би одоо юугаар цагдаа гарч гэдэг юм уу те сурья гэвэл яах вэ гэдгийг бол бас хувьчлаад асууж болно. За, дараагийн хоёлон бит хоёрын ярих нэг сэдэв бол за хоёлоо бол за амьдрах орчныг ярьчлаа, сургуулийг ярьчлаа. Дараагийн нөхцөл бол аюул жуулчлалын талаар ярьмаар байна. За, тэгэхээр бол Европын бусад орнуудад амьдарч байгаа монголчууд ч тэр Монголд байгаа монголчууд ч тэр Норвегид очиод аялья гэвэл хамгийн түрүүнд те за ямар маршрутаар хаанаас эхлүүл одоо маш сайхан аялал тэнд зохион байгуулж явж болох вэ? Энэ талаар бас нэг товчхон мэдээлэл өгөхгүй юу? Аха. Ерөнхийдөө бол хаанаас ирж байгаагаас бас шалтгаална. Тийм. А тэгээд Оросоос бас явж байгаа хүмүүс бас байдгий шүү. Тэгээд тэгэх юм бол хойноос урагшаагаа орж ирнэ гэсэн үг. А өөр газраас өнгөцоор энэ төрх юм бол урд Ослоогоос
А тэгээ Данмаркаас бас ус онгоцоор хүмүүс их аялж ирдэг. Тийм бас урдаасаа л гэсэн үг тийм. Тэгэлээ би яг өнөөдөр Ставангер сууж байна. Өнөөдөр Ставангер нь бас Данмарктай ингээ ус онгоцоор холбогддог. Оо за за. Тийм тэгээд усан замаараа ирэх юм бол бас урдуур хариул бас зүгээр. Юу нөр зардлаа жоох хямдхан гарах уу тий? Тий, арай хямдхан гарна. Тэгэхээр би бодлоор бол яг Европоор аялж байгаа хүмүүс бол тэгэхээр Дан ороод тэгээд Данаар яваал, эсвэл Шведээр ч юм уу тий. Тэгээд Шведээс бол автобусн суугаад ирвэл хямдхан. Аа, Данаар бол онгоцон суугаад ирвэл маш хямдхан. Тэгээд хүмүүс нөгөө машинтаагаа аялдаг шүү дээ тий. Тэр нь бол хямд тусах юм билээ. Гэхдээ нөгөө ирж байгаа хот болгон чинь бас нөгөө машины төлбөр авдаг юм уу та. Татвар аваад яваад. Татвар аваад яваад тий. Тэр бол нэг асуудал биш. Яг нэг онгоцоор явахаар бас зардал өндөр шүү дээ. Яг Норвегийн онцлог гэх юм бол норвегчууд Норвегийн газар нутгт дээр бууж байгаа онгоцноос маш хүндэр татвар авдаг. Аа. Тийм учраас хэрэв бид нэр Норвегиас гадагшаа аялах гэж байгаа, Норвегиас гадагшаа амрах гэж байгаа бол хямдхан онгоцны билет олддог боловч буцаад эрхтэй бол их хүндэр төлбөр төлдөг. Аа тэр тусмаа Норвег дотроо аялахдаа жишээл бид нэр Бергнес юм уу Ставангераас хойд Норвег руу онгоцон зугаад явах бол их өндөр төлбөртэй. Бас. Тийм болохоор онгоцны тухайд гэх юм бол яг нэг Ослод ч юм уу буучаал тэгэл газраар аялах юм бол илүү хямдхан тосно. Тогоо жишээлбэл галтэргийн хувьд бол маш сайн галтэргийн холбоотой шүү дээ. Тийм байсан. Тусны зам тээвэр бол маш сайхан. Тийм болохоор машинтайгаа аялах нь хамгийн оновчтой яг нөө карт савш чаддаг тийм хүмүүс бол одоо энэ GPS ч гэдэг айгу гой болчлаа шүү дээ. Ингээд явах юм бол газраа үзээд явах бол хьюрдууд одоо энэ үзэсгэлэнтэй байгаль бол үнэхээр бишэрмээр одоо аялах цаа хүмүүс эхлээд нэг юм аяллахын зорилгыг тодорхойлох хэрэгтэй юм шиг байна. За. Байгаль үзэл яг байгаль дээр амарна. Эцний төрөл байна тий. А тийм яг хот үзээд хотын соёл музей үзээд явна гэх ингээ хоёр төрөл байна. Тийм бол яг байгалаар явна гэх юм бол машинаар явсна. Илүү оновчтой. Тий. Байгаль дээр явах чинь ингээ явж байгаа кемпинг плацууд байгаа. Тэн дээр нь хэд 3 4 төрлөд хон чин байхна бариад хон чин эсвэл яг тэр кемпинг плацууд нь өөртөө юм хийттэй гэж жижигхэн лагерийн байшин шиг одоо манай Монголын тийм модон байшингуудад нь ороод хон чин тэр нь өөртөө жорлон юу усан дарах газартай галтгоотой тий. Им чиний тэгэл дэлгүүрэл дэлгүүрээс хоол үндэсгээ аваад явчих чинь тий. Яг хотын хувьд гэх юм бол мэдээж үзэх хотуудын хувьд бол Осло заавал орно, Берген орно, Тромсо орно гэх үзэсгэлэнтэй хотууд. Ставангерийн хувьд ярих юм бол нөгөө Прекестулн гэдэг өндөр хавцал бүх юм одоо Норвегийн нөгөө юун дээр гараад байгаа рекламууд тийм том хавцал юм хаднуудтай. Ерөнхийдөө бол энэ фьюрд болохоор юу нэг жоохон уулах газар байсан тийм. Уулах. Маш их уулах бас. Аа тэгээд бас нэг за нэг зүйлийг бас тодруулж асуух гээд байна л да. Ямар уйлрэлд очивол хамгийн сайхан аялал болох вэ? Зуун уу, өвөл үү, тэ хав руу, нам руу? Аха. Аа нөгөө юу бас үзэж байгаасаа дахиад шалтгаалтай. Аха. Одоо Норвег бол аялал жуулчлаараа бүр дээд зэрэгт явж байгаа юм даа. Яагаад тэгэхээр энэ чинь нөгөө зарим газар чинь ингээ уйлрлын чанартай байдаг шүү дээ, тэ. Гэтэл Норвегийн хувьд бол бүх л уйлрэлд ажиулж авах юм боломжтой. Жишээл өвөл ирэх юм бол нөгөө хойд туулийнхаа нөгөө аврорагаа үзчин те нөгөө нүглис үгдүүлээ туулийн туяагаа үзчих. Туулийн туяагаа үзчих шүү дээ. Тэгээд цаан чанаар чаргаргуулах чинь эдгийнх чинь нөгөө нэг өвлийн спортороо их тэргүүлдэг те тэр талаараа нэг гоё амарх боломжтой. А тэнгууд дулаараад ирэхлээр чинь одоо ус онгоцны аяллууд байж гин. А тэгээд зуны цагт бол мэдээж энэ уулын аяллууд хайкинг бол дээцэгтэй өвчж байгаа. Одоо жижигхэн газар дээр хэвэл ингээл өндөр уулан дээр байгаа тийм нэг хүрхрээгэл ерөөсөө жуулчны юм газар болгочихж байгаа байхгүй. Тэнд зам замын тавиад өгсөн картнууд дээр гаргаад өгсөн тийм юм гоё ус онгоцоор аялаад ингээд явж болно. Машинаар ингээд аялаад явж ингээд бүх талаас нь заагаад өгсөн болохоор хидийч жирсэн ерөөсөө тийм асуулахгүй. Гэхдээ яг нэг ууланд аялахад бол өвөл учраас нөгөө алхаад явхад айгүй хэцүү. Аа, жуулчдын нэг асуудалтай юм нөгөө нэг ялангуяа
Азаас ирж байгаа жуулчд мэдхгүй юм уулархаг юм чулуурхаг устай чихтэй гэдэг мэдхгүй болохоор сандал мандалтай явж байгаа гинцэн тохиолдол аявах гардаг. Тэгээ нүнстэг тэргээр очиж авах шаардлага гарна тий. Тэгэл их өндөр уулнуудтай их өндөр хавцлуудтай юм. Тэгтээ нөгөө тэр тухайн газар болох нь юм картнуудтай болохоор юусо тийм төөрөх амар хэцүү байдалд орох тийм асуудал ерөөс байхгүй. Тэгээ маршрутын хувьд бол би заавал Ставангер ирэлт гэж хэлмээр юм. Яагаад гэхээр нөгөө түрүү ярьсан өндөр хавцал тэгээд трекст бол ингэж нэрлэдэг. Тэгээд би одоо нэг юм мартчихлаа. Тэгээд нэг хатан дунд байдаг юм нэг бөөрийн шиг чулуу хатан хүмүүс согсоод тэр энэ Ставангерийн ойролцоо байдаг. Аа бас тэр мэрийг үзэл тэгээд хот руугаа орсон дээр юм байна. Тий, яг үнэ. Хотод зам дагуу гэсэн тий баг л хотоосоо тэгэл автобус нь сугаал явчихын тэр газар руу. За байгалийн хувьд бол за мэдээж очоод үзэх, цаавал үзэх одоо өчнөн гоё газрууд бол байд юм билэ. А хотод нь очих юм бол хамгийн түрүү заавал одоо Норвегид Ослод очлоо гэхэд яг ямар юу хамгийн түр үзсэн байх хэвээр ямар музейгээр орох хэвээр тэрийг нэг нэрлэж. Аха миний хувьд бол Ноблийн шагналын музейг л онцломоор байна. Айгу тийм ба Далайлам тэндээс бас шагналаа авч ирсэн тий. Зөндөө олон хүмүүс тэнд ирж ирсэн. Тэр шагнал олгохтой танхим нь бас хажуудаа байж байдаг. Тэгээд парламентын ортод нь орж үзэх хэрэгтэй. Манай парламентын орт нь нөгөө монголчууд бас оролт имэлээ шүү дээ. Цмөр зүрхлэтэд яг тэнтэй адилхан эднийхэн бас парламентын ортод оролцдог. Тэгээд их сонирхолтой эднийх ч нөгөө викингүүд шүү дээ тий. Тэгээд вайкингүүд болохоор ингээд их хурлынхын нөгөө санал ширээд бүгд юм модон юм сэлбэртэй юм надад айгүй тийм монголтой ойрлцоо санасаа их төстэй гэх юм уу даа модон юм айгүй дуртай тийм дандаа сэлбэртэй байдаг тэгээд тэр их зүгээр тэгээд Осло тэнд викингүүдийн бас музейнууд би олон нөгөө жил болсон усан онгоцнууд тэгээд хойтул орсон контики музей гээл тээ салаар ингээд хойд туул руу явсан шүү дээ. Тэгээд тэр музейгээл усан онгоцны хувьд ерөнхийдөө бол эднийх чинь их олон жилийн туршлага бай, түүхтэй тийм болохоор үзэх музейнууд маш их. А тэгээд урлаг сонирхтын хүмүүс явд бол Opera House гэдэг байгаа. Opera House нь үнэхээр үзэсгэлэнтэй. Яг далайн эрэг дээрээ байдаг. Одоо Sydney-ийн Opera House-тай ойролцоо тийм шууд далайн эрэг дээрээ барьсан. Тэгээд онцлог юм бол хөвчлийн юм нөгөө fjord гэдэг энэ уулынхаа бас нөгөө юг хэлбэрийг авах гэж хичээдэг дандаа юм налуу юм босоо шавгар юм сүмгэд нөхөртөл тиймэрхүү байх жишээний тий. Тэгээд тэр Opera House-ны тийм их гоё байрлалтай асгаад нь акустикийн хувьд бол үнэхээр дээд зэргийн гэж ярьдсан байлээ. Би орж үзээг байгаа. Гэхдээ гаднаас нь хараад юу бишэрсэн том байгууламж гэсэн их гоё байгууламж гэсэн. Тэгээд харамсалтай нь орох боломж байгаагүй тухай таагдсан л даа. Гэхдээ үнэхээр үзэсгэлэнтэй юм байлээ. Орж үзээд байгаа нь гоё тоглолтууд болол хүмүүс ирж үзэх юм бол энэ чинь Орсын театрууд их ирж тоглолт хийдэг, оперын дууц, балетуд ирж тоглолтод. Бас мөнгө гэд зураж байгаа одоо дэлхийн нэтерээ санд манай монголчууд сайн мэд хашгираан зургаар нь сайн мэдэх байна. Тийм. Тэр мөнгөний музей ярилцсан байдаг тий. Тэгээд мөнгө Вегландын парк гэж байгаа. Вегланд их алдартай одоо баримлж байгаа л да. Их олон баримлуудыг хийсэн мөнгөний найзалтаа бас сайхан. За гэхдээ. Тэр хоёрын хамтарсан үзэсгэлэн сая Ослод гарсан байсныг үзсэн бас сонирхолтой юм байлээ. Тэгээд энэ төр явдсан. Ер нь тэгэл хүү ер нь өөрийнх нь мэрэгчлийнхаа дагуу, сонирхлынхаа дагуу л ер нь тэгэл үзэх ер нь бүхэл юм байгаа юм байна шүү дээ. Манай Болромаач өөрөө нөө зураач ухраас тэр нөгөө уран зургийг заа тэгээд тэр баримл эдрийг хаагур яаж үзүүл гоё вэ гэдгийг санал болгоод байна тий. Харин тэгтээ ерөнхийдөө бол тэрийг зүүлчүүд бол заавал үзэх ёстой нөгөө юмний данд авдаг. Жишээлээс Амстердам орход Ван Гогийн музейг заавал үзэх боломжтой байсан тий. Энд чинь бол мөнгө чинь одоо тэгээ грек байн тий. Бидний сон грек хөгжмийн зохиолч тэрний музей байна. Тэгээд нэг заавал үзэх ёстой нэг алдартай хүмүүсийнх нь гэр музей, байжсан газрууд гэл ингээд байна л да. Тэгэхээр Ослогийн хувьд бол мөнгө Вегланд тэгэл
өшөө олон үзэх юмнууд байгаа. Бэргний хувьд бол би грегийг онцолж байгаа. А тэгээд өшөө ярих юм бол нөгөө бидний сайн мэдэх зохиолч одоо нэг дахиад болчихлоо. А Хендрик Гибсон тий. А Гибсний бас музей, гэр музей байна. Тэгэл яг одоо тэр хүмүүсийг би бас онцлоод байгаагийн шалтгаан гэх юм бол нөгөө бид нар ч нөгөө дайнаас тусгаар тогтнолоо гэж тэгэл өөртөөхөө хилийг соёлыг салах гад тэмцэжсэн хүмүүстэй. Тэгэхээр бас юу заавал одоо үзэхдээ үндэсний бахархлууд гэж хэлж болно. Одоо манай монголчууд Чингисээрээ бахархдагтай адилхан. Тий. За тэгэхээр үзэгч та бүхэн болов сая манай Бадрумогийн санал болгосон одоо тэр за тэр газруудаар явж үзээ. За хотынхон тэр музейгэр нь үзчээд за тэгснийхэн дараа бол Норвег улсаар аяллаа гэж хэлж болох нь шүү дээ тий. Тэрнээс чи зүгээр нэг Норвегд очиод гарчаад тэнд оч буудалд нь очиж жаал хөвтж хагаад унтж хагаад тэгчээд Норвегээр аялсан гэвэл том утгагүй болох нэ. Тэгэхээр энэ бүгдийг бол очиж заавал үзэрэй гэдэг бол хэлмээр байна. За. За дараагийн хоёулынгийн бас нэг аялал жуулчлалын хувьд бол за мэдээж бол одоо тэр аялал жуулчлалын зохион байгуулалт тэр систем нь бол ярихааргүй тэр бол гайхалтай. Тэрийг бол хүн болгон бол мэдж байгаа. Тэгэхээр хамгийн гол манай үзэгчдээ сонирн байсан юм бол заавал очиж үзэх зүйлүүд нь юу вэ гэдгийг нь бол манай болромоо хэлээд өглөө. За дараагийн та битэрийн одоо ярих гэж байгаа бас нэг өнцөг юу вэ гэхэлэр одоо яг Норвег бол Европын холбооны улс дотор бол бас нэг шинжлэх ухаан, техник технологийн хувьд тэр хөгжлийн хувьд тэр бас нэлээд тэргүүлэгч орон тий. Тэгэхээр яг энэчнээс бас таны одоо хамгийн сүүлд ажиглаж харсан шин технологич гэдэг юм уу, шин системч гэдэг юм уу? Энэ л яг манай Монголд л яг дутагдаад байна. Энэ л яг манай Монголд байвд гэсэн нэг тийм сэтгэл дотор тань буусан нэг тийм зүйл юу байна вэ? Тэрийг нэг сонирхуулаа яриач. Аха. А тэгэл дахиад нөгөө өөрийнхөө юу руу орох гээд байна гэдэг таггүй. Өөрийнхөө мэрэгчлэрүүд. Гэтэ ерөнхийдөө бол урлагийн хувьд ярих юм бол үнэхээр заавал урлаг гэхгүй. Ер нь урлаг соёлын хувьд маш их хөрөнгө оруулалт хийдэг ийм улс орон. Аа мэдээж эн чинь нөгөө газрын тасныхоо фондыг хийгээгүй байхд бол тийм боломж бол байгаагүй л дээ тий. Тэр л Америк үнгээл чадалтай нь гарахыг хичээжсэн тийм л улс орон байсан тийм ядуу байсан. Аа тэгээд газрын тосныхоо одоо нэг фондыг байгуулад ингээд мөнгө хуримтлагдаад ирсэн чинь бид нэр яавал тий улс орноо тий одооний ярьж байгаа шиг ийм туристуудын газар болохгүй яавал энэ аялал жуулчлал сайтаа ингээд өшөө бас хүн газрын тосороо биш өөр юугаа мөнгө олж болох вэ гэдэг тал дээр ажиллаад. Тэр чинь л нөгөө жуулчдыг татах ганц сонирхолтой юм чи урлаг спорт байж идэх тий. Тэгээ энийг маш сайн ашиглаж чадсан хүмүүс жишээлбэл тэр мөнгөийг тэгж музейнуудын хийгээл тий. Ингээд явж байгаа. Гэхдээ зөвхөн тгээд орохгүй нөгөө судалгааны ажил дээр маш их мөнгө зарцуулдаг гэднийх. Одоо за урлаг соёлынхны хувьд бол ойлгомжтой. Тэгэл нөгөө энтхийн хүм одоо надад бол заримдаа олддаг, заримдаа олдтгүй л байдаг. Гэтэл би ингээд төсөл бичээл хотын захиргаанд одоо культур род гэж яддаг л та. Тэр нь одоо соёлын яамал гэсэн үг тий. Тэнд ингээд төсөл бичээд өгөхөр миний төслүүдийг ингээд харж агаад ямар нэг хэмжээгээр фонд мөнгө олгоно. Тэгээд би тэр төслийг одоо аль бол хоолны нийтийг хамарсан юм төсөл бичүүлээ олгогддаг байх жишээний тий. Тэгэхээр урлаг соёлын боломж маш их байдаг. А тэрнээс гадна судлаач одоо тэгэл би нөгөө судлаач гэдэг ингээд онцлоод байгаа юм. Тийм байна, тийм байна. Тэгэхээр юу гэхээр их сургуулиудын миний одоо харж агаар Монголд хэрэгжүүлэх боломжийн санагдсан систем юу гэхээр их сургуулиуд нь ерөөсөнд судалгааны байгууллага гэдэг ийм систем рүү шилжиж байгаа. Аа за. Тэнд бол за сурхаас илүүтэйг тэр судалгааны орчин байлгахаар тий. Тий. Өөрөөр хэлбэл эдийн засгийн хувьд энэ чинь нэг айгу хэмэлттэй болж байгаа хөөтэй. Судалгааны нэг институт байгуулад тэр нь зөвхөн судалгаагаа явуулдаг байхаар ч айгу нөгөө нэг мөнгө зүгээр л урсаад байдаг. А гэтэл хэрвээ оюутан хүлээж аваад юм заанга судалгаанд оролцуулаад ингээд
Жишээлбэл хийм дээр ч юм уу, физик дээр ч юм уу, энэ дээр голдуу нөх судалгааных нь асуудлууд нь бэлэн бийж байгаа байхгүй юу? Аа, за. Аа, манай зургийн тал дээр бол тийм байхгүй л дээ. Гэхдээ тэднэрийн хувьд болохоо яг бэлэн бийж байгаа хайр болох яг чиглэлийнхэн хүнийг аваад ажилуулад тэгээд ингээд ирээдүйд одоо хэрэгтэй ямар нэг юм гаргая. За тэрийг ингээд гаргасныг одоо цаашд нь одоо өөр компаниудад зарах. Жишээлбэл одоо нэг хамгийн ойрын жишээх нь бол нэг эмэгтэй сая магистрийнхаа ажлыг хийж аваад маш том юм олж л дээ. Би одоо дахиад мартчихлаа гэдэг хүн. Миний хэрэгжилтэй шулхаад ир сонирхгүй байгаахгүй гэдэг хүн. Тэндээс жишээ аваад яхад зэр ийм нь одоо юу юм яа. Маш хэрэгтэй. Үнийх гэсэн одоо санала. Үний үе мөчний өвчин гэдгийг ийм тустай ийм гарсан учраас тэр судалгааных нь ажил дээр нь одоо их сургуулиас нь тусалтай дэмжлэг үзүүлээ. Тэр лабораторид үзүүлсэн сургуулиуд нь их сургуулиуд нь ерөөсөө лаборатори дээр одоо төшөглдөг болсон. Тэгээд тэрийгэ гаргасныхаа зах зээлд зараад тэр нь батлагдсан нотлогдсон учраас тэрийг нь япончууд 80 сая кроноор худалдаж авсан. Оо, за за. Өөрөөр хэлбэл ерөөсөө одоо тэрний патентиг гэсэн үг үү? Патентиг нь авжин гэсэн үг байхгүй юу? Аа. Тэгэхээр ерөөсөө эдний энэ жил манай сургуульд бас яригдаалаа. Тэгээд судлаач нарын өдрүүд гээд дандаа тийм нэг өдөрлөгөө зохион байгуулж байдаг. Тэгэхээр ер нь багш их сургуулиуд нь өөрсдийнхээ санхүүжилтийг дорн олоод байна гэсэн үг байхгүй юу? Аа, тийм болцоо бол байгаа юм тийм. Болцоо байх гэсэн үг. Тэгэхээр дахиад нөгөө тэр фондыг одоо тэр 80 сая кроноос ингээд тэр нөгөө тухайн хүнд нь өөрийнх нь олох ёстой мөнгнөөс нь олгочоо тэгээ үлдсэн их сургууль авлахад дараагийн судалгааны ажлын одоо төсөл ирлэх тэмдэн дахиад фонд болоод ингээд өөрөө өөригөө санхүүжүүлээд явах юм боломж нөхцлөд бүрдүүлж байна. Ерөнхийд бизнесийн орчин гэх юм уу та. Би болж байна гэсэн үг. Одоо бакалаврын оюутнууд бол тийм боломжгүй л дээ. Ерөнхийд сурахтай юм судлаад явна. Тэрнээс дээшгээ яа судалгааны болоод PhD, магистр болоод ирэхэд ерөөсөө л эднийх гол систем нь тийм болж өөрчлөгдөж байгаа юм байлээ шүү. Манай анхаараарай. За тэгэхээр энэ чиглэлээр бас үйл ажиллагаа явуулдаг яам тамгын газруудах юм бол бас Норвегийн энийг бол бас анхааралтай авал илүүтэхгүй юм байна. Тийм үү? Тэ? Энэгээрээ бол маш одоогийн байдлаар бол амьдрал дээр бол маш одоо тэ эргээр биелдүүтээ бол олдсон байгаа юм байна. Тэ? Аха. Тэр нөгөө гаргаж ирсэн хүндээч тэр өрсөлдөнч тэр гэж ойлгож байна зүг үү? Яг үнэ, яг үнэ. Тэгээд технологийн тал дээр ч гэсэн эдний IT инженерүүд нь бас айгүй сайн штэ. Энд тийм нэг одоо алтартай компаниудад ажилладаг. Тэгээд дээрэс нь одоо түрүү цухас дуртад өнгөрснө бүх юм интернетээр явагддаг гэл те. Бүх юм одоо цахим болчлоо. Одоо бид нэр автобусны сухтаа автобусны билетэнд мөнгө төлж одоо хэрэглэхээ болцгий. Тэгээд ер нь бол мөнгө төлөх асуудал айгүй цөөхөн болцсон. Тэгээд бүх юм интернетээр энд дурдж хэлхийгээр автобусны картны үйлчилгээ тэгэл одоо энэ аппликейшнууд чинь бүгд нэг оюутнуудын хийсэн ажлууд гэдэг. Оо, за за за. Тий. Оюутнууд гаргаж ирсэн юм. Оюутнууд гаргаж ирсэн. Тэгэхээр нөгөө энтерпренеурууд одоо залуу энтерпренеуруудыг бэлтгэх одоо төв мөг гэл инкубатор гэл одоо тийм юмнууд бий болсон. Сургууль болго өөрсдийн инкубаторт болсон. Тэгээд ийм шин санаа гаргасан хүмүүстээ тэр нөгөө төсөлт нь мөнгө олгоод тэрийг дэмжиж менторууд нь ингээд явж байгаа. Ийм орчин нөхцөл байд юм лээ. Тэгэхээр ерөнхийдөө бол хэрэг IT инженер ч юм уу яг тийм болцоогоор сураад ингээ магистр юм уу PhD-гээр ирсэн хүмүүс яхан бол сайн мэдэх баха. А нэрэ хойд нөрөгт нэг хүн бас төгсөөд сая хамгаалсан шүү дээ нэр юм болчих. Монгол хүн шүү дээ тийм. Монгол хүн тийм. За за за. За үнэхээр мундаг хүмүүс бай, мундаг мэдээллүүдийг бас авлаа. За тэгээд дараагийн бас нэг сонирхож байгаа асуулт юу вэ гэхээр одоо жоохон манай Болормогийнхаа одоо энэ мэрэгжлийн талаарс жоохон хэсэг хугацаанд яриа гэж бодож байна. Болормо маань бол сурж явах хугацаанда бас үзэсгэлэн гаргасан байсан нь үү те? Тийм. Тийм, сурж явах хугацаанда болсон өөрийнхөө амьдралын за дэвшилт ч гэдэг юм уу, бас шин содон зүйлүүд ч гэдэг юм уу тэр талаас нь жоохон яриач. Өмнө яг сурхаас өмнө Монголд байхдаа ямар болормо бай? Шивэд юунд Норвег дээрээ сураад
ингээд одоо ингээд төгсчлээ шүү дээ. Тэгэхээр таны амьдралд ямар өөрчлөлтүүд гарав? Сурч явах хугацаанд юу болж өнгөрөв? Энэ талаар нэг жоох яриач. Ааха. Их л олон юм ярих юм байгаад. Гэхдээ яг товчхондоо бол урд нь бол Монгол тахта зураач мэрэгчлэр төгсөө. Тэгээд Санадуарт, тэгээд Санадуарт галери. Ааха. Тэнд ажиллаж байсан. Тэгээд Аптаун, Плейми, их гөрөн шинжлэх ухааны тань мэдхүү гэж сэтгүүлүүдэд дизайн хийжсэн л та. Ааха. Тэгээ ерөнхийдөө бол нэг юм юманд өрссөн нэг юм саваг өнөхрээс л та юм болох юм сонирхч байна. Тэгээд ийшээ ирээд нэг сууд сурж ийн гэх юм уу да. Нэг юманда яг төвлөрч. Нэг юманда төвлөрч сурж ийн. Тэгээд тэрнийхээ хүчинд яг нөгөө төрөнд дурдсан тэр соёлын яамнаас нь гаргадаг фондууд тэгээд сургуулийн туслалцаа гэх мэтэр тийм боломж гараад надад үзэсгэлэнгээр арах юм боломж гарсан. Тэгээд бас олон улсын Art Education Forum гэж болсон дээр бас бяцхан илтгэл тавьж исэн. Ерөнхийдөө бол нөгөө багш нар айгу оюутнуудаа их дэмждэг. Тэгээд тэр цума нөгөө нэг бас нэг бодлого юм л да. Тэгээд сургуулийн нэр хүндийг өсгөх юм юм да айгу анхаарал хандуулдаг. Тэгээд үзэсгэлэн гаргахын тухайд гэх юм бол үзэсгэлэнгийн танхимууд ийм галеринууд их өргөн сонголттой олддог. Аа. Сургууль болгон одоо өөрснийн гэсэн галеритай. Аа, зай зай. Тийм. Тэгэхээр тэнд нь галерид нь гаргаж болно. Эсвэл би энд л гаргамаар ингээд сургуулиасаа хүсэлт гаргаад одоо бас бас тусламж дэмжлэг өсөх боломж байдаг. Аа, тэр бол нөгөө оюутны сонин, тэгэл оюутны телевиз радио гэж байдаг. Тэр тэгэл бүхэл одоо юудын талаар дэмжиж одоо сурцчлагыг юм хийн. За одоо яг хажууд нь бол манай Болромагийн хажууд Болромагийн маань зурсан зургууд, үзэсгэлэнгүүд бас гараад байна. Тэгэхээр бол энэ бол манай Болромагийн уран бүтээлүүд гарч байгаа шүү. Үзэж байгаа үзэгчдэд хэлэхэд тий. Яг юу хэлээ гэж. За Болромаа. Тий. Болромаа маань одоохондоо харахгүй байгаа учраас тий. За. За би нөгөө нэг юм яг хэлэх юм чинь нөгөө за зах гэж их гардаг. Одоо Оросд нөгөө Арбатын гудамж гэж байдаг ч тийм. Парис, Монмартра гэж гудамжтай байдаг. Энд яг тийм тогтсон гудамж байхгүй гэсэн юм гудамжны зах айгуух гардаг. Аха. Ялангуяа зах. Тэгээд хавар яг 100 эхлэхэд бас айгуух гардаг. Тэрүүгээр бол бас айгуух явж нөгөө гудамжинд сууж хөрөг зурж исэн. Аа. Тэгэд хүмүүс ихэндээ гайхаад л чи хаанаас ингэж хэлээ Монгол хэрэг аа монголчууд зурд юм уу гэж. Тэгэхээр тийм сонирхолтой тэдний хувьд болохоо нэг юм тийм Франц хүн байх хэрэгтэй юм шиг аа нэг дали юм аа. Марах. Готомч зурж зурж байгаа хүн болоо. Тийм багус ихтэй хүн байх хэрэгтэй юм шиг аа. Гайхаад чи ингэж зурд юм уу гэж. Тэгээд айгу яриа суучаад ихэвчлэн айгу тийм сайхан сэтгэл төрүүлжсэн хүмүүс бүгдээрээ ингээл сайхнаар хүлээж авал өө Монгол гэж Монголын талаар их сонирхож асуугаал. Тэгээд зураг ер нь бол тиймд ер нь сонирм биш байх шиг байли. Ямар болох нь те тэгээд бүгдээрээ л магтаал айгу гоё юм гэж хэлчихсэн л та. Гэтэ энэ ямар сони ингээд баг дараа нэг зураг ахуули хамт ахуули гэж. Ааха. Сайн ихэд таны зурсан үзэсгэлэн зургууд бүтээлүүд гарлаа л да. Тэгээд ихэвчлэн ер нь бол хар цагаан зургууд нь ер нь бол зураач чинь чиглэл чиглэлээр зурдсан байлээ шүү дээ. Тэгэхээр та ер нь яг ямар чиглэлээр зурга бүтээлээ бүтээдэг үү? Дээрэс нь ямар чиглэлээр сая одоо яг энэ сургуулаа төгсч үү? Яг зургийнхаа. Би ер нь бол график зургийн анги төгссөн. Аха. Тэгээд тэр чутгаа чим мэдгүй нэг хар цагаан байгуу дуртай л таа. Тэгээд сая магистрийн хувьд гэх юм бол бас график ажил хий гэдгсэн. Тэгээд график гэхээр зүгээр нэг модон бар хултаасан бар, төмөр бар зэрэгэр, чулуун бар зэрэгэр хязгаарлагдахгүй болсон одоогийн орчин цагийн нөхцөл. Тэр утгаараа ерөнхийдөө том хэмжээтэй зураг зурсан байна. Тэр нь болохоор 2 метрийн өндөртэй тэгээд нүүрсээр зурсан зураг. Оо, өдөр нүүрсээр зурсан зургууд юм уу, тий? Тий.
Оо за за ёстой сонирхолтой юм биш үү? Тийм. Тэгээд ерөнхийдөө жоохон перформанс хайлтцсан ийм яг үзэсгэлэнгийнхаа нөгөө нийт видео бичлэгийг би тавиагуулж байгаа хэрэгтэй. Тэгэхээр жоохон перформанс хайлтцсан. Тэр нь үйлллийн урлаг. Аа. Үйл хөдлөлийн урлаг. Тэгээд наад зургууд ичэн болохоор юм хийдэ бол яг тухайн хүмүүсийн өмнө тэгээд эсвэл яг видео дээр зурж хийснээрээ онцлог байгаа гэх юм уу да графикийн. За. За ингээд та битэрийг ярилцах цаг маань бас өндөрлөгдөж хандаж байна. Тэгэхээр одоо жоохон яриад ингээд одоо нөгөө нэвтрүүлгийн маань цаг дуусах болчлоо. Тэгэхэд өшөө илүү их бас тантай ярмаар байна. Өшөө илүү их одоо тий зүйлийг бас сонсох хүсэлтэй байсан боловч бас нэвтрүүлгийн маань цаг бас өндөрлөгдөж хандаж байна. Тэгэхээр та одоо сүүлийн хормыг одоо танд үлдээмээр байна. Аа тэгээд та одоо энэ хорм ашиглаад нийт одоо монголчуудаа хандаж яг юу гэж хэлмээр байна? Бодож явдаг зүйлээ монголчуудаа зориулаад нэг хэлчихийсэн гэсэн зүйл явах юм бол хэлж болноо. Аха. Ерөнхийдөө бол ийж орж байгаа. Аха. Ерөнхийдөө бол монголчуудаа нийцэх нь юу гэх юм. Норвег улс бол их гоё юм байна, их тайван юм байна. Гэхдээ манай Монгол улс илүү гоё юм байна гэж хэлмээр байна. Боломжууд илүү их байдаг юм байна. Энд хэдийгээр бас нөгөө эдийн засгийн хувьд одоо эрхчлөө юм боломжууд байгаа ч гэсэн манай Монголын амьдралын хэв маяг, гэр бүлийн харилцаа бүгд талаасаа ингэж харахад бол манай монголчууд их жаргалтай сайхан амьдардаг хүмүүс юм байна гэж хэлмээр байна. А хэрэг гадагшаа явмаар байгаа бол одоо сурах гэж явбал боломжтой юм байна. Ялангуяа Норвегийн хувьд бол төлбөргүй учраас боломжийн юм сайхан байна. Гэхдээ одоо бүх насаараа амьдраад явна гэвэл манай монгол шиг жаргалтай орн алгаа л гэж хэлмээ. За тэгээд одоо хүний нутгаас эрдэм өөрлөөд эх орондоо болвол тун их эрдэм мэдлэгтэй болвол одоо удахгүй бас эх орондоо очих гэж байгааг сонссон тий. Тэгэхээр одоо эх орон тань бол таныг бол таны тэр их эрдэм номыг одоо ингээд гаргах тэр болцоог бол хангаж өгнө гэдэгт бол 100% итгэлтэй байна. Аа тэгээд бол бас бидэнтэй үргэлж хамт байдагт маш их баярлалаа. Аа тэгээд таны бас ажилд өндрөөс өндөр амжилт хүсье, уран бүтээлээ өшөө цааш нэгж үргэлжлүүлж хийгээрэй гэдэг бас хүсэн хэлмээр байна. За баярлалаа. За удаа сонсоход баярлалаа гэх хүмүүс хэлэхгүй болохгүй. Ааха. За тэгээд хамт байсанд баярлалаа. Тэгээд өнөөдөр энэ төргээд нэвтрүүлгээ өндөрлөе гэж бодож байна. За тэгээд дараа дахиад тухтай холбогдоод өшөөх мэдээллийг авнаа. За баяртай, түр баяртай. За баяртай. За баяртай. За ингээд Норвег улсын одоо Позитив Монголиг илч төлөөлөгч Болормата та бүхнийг хэсэг хугацаанд уулзууллаа. За тэгээд Болормагаас та бүхэн бас Норвег улсын талаар одоо 3-4 чиглэлээр бас мэдээлэл авсан байхыг бодож байна. За Норвег улсын талаар өшөө наривчлан бас мэдээлэл авахыг хүсэх юм бол та бүхэн манай Болормата хөвчлөн холбогдоод өшөө их илүү дэлгэрэнгүй мэдээллийг авч болно шүү. За тэгээд манай нэвтрүүлгийг үздэг, за манай Позитив Монголиг сонгон үздэг, хүлэн үздэг тэр усуудаа маш их баярлалаа. Дэлхийгээр тархсан Позитив Монголиагийн илч төлөөлөгч нар бид та бүхэнд илүү их мэдээлэл, илүү их зүйлийг хийхээр зэхэд байна, бэлдээд байна. Тун удахгүй цаг нэрхээр та бүхэнд өгүүлэх болно. За ингээд та бүхний ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. Амьдралд наад зах нь сайн сайхан бүгдийг хүсээд энэ удаагийнхаа нэвтрүүлгийг өндөрлөё. Баяртай үзэгчтэй.